За, шинэ сарын мэнд. Тэгээд шинэ сарын эхний бичлэгээр яг юу хийх вэ гэхээр одоо Шинзүгийн тохиргоор тоглосон шүү дээ. Тэрний одоо part 2 гэх үү, тийм зүйл хийх болно. Тэгээд яг юу хийх вэ гэхээр техногийн тохиргоогоор тоглох болно. За, тэгээд бичлэгтээ орцгооё. За, эхлээд техногийнхоо CFG буюу config-н CS-д оруулъя. Тэгээд config нь Google-ээс Pro Settings гэж хайгаад, тэгээд Techno search дээр нь хайгаад энэ config, тэгээд download тэрэн дараа шууд татчихна. Тэгээд тэрийг extract хийгээд задлаад ингээ гаргаад ирнэ. Тэгээд энэ дотор нь нэг юм auto exec cfg cfg гэж байгаа. За, тэгээд одоо шууд Steam руу ороод CS2 дээрээ дараад, mouse хоёроо дараад, manage дээр нь дараад, browse local files дээр нь дараад, game дээрээ дараад, CSGO дээр нь дараад CFG гэж байгаа. Энэ дээр нь дарангуутаа тэгээд саяны Techno 4K-гийнхаа юуг гаргаж ирээд энэ auto exec-ийн ийшээ шууд ингээд юу яагаад шилжүүлээд хийчихнэ гэсэн үг. За, тэгээд би бол шууд энэнийхээ шууд нэрийг ингээ хуулаа авчдаг байгаа. Биш ээ. Ингээд тэгэнгүүтээ ингэж copy copy гээд тэгэнгүүтээ одоо ингэх хэвээр. Одоо шууд Steam дээр дарангуутаа бас mouse хоёроо дараад Counter Strike дээр тэгээд process лээ энэ дээр нь дарангуутаа launch options энэ дээр нь нэмэх гэж бичээд тэгээд exec гэж бичээд тэгэнгүүтээ нөгөөдөхөө copy paste хийчихнэ. Тэгээд болоо. Тэгээд play дараад за CS-д ороод ирлээ. Тэгээд CS-д орж ирсний дараа хийх үйлдэл болохоор консолоо гаргаж ирэнгүүтээ энэ дээр exec тэгэнгүүтээ саяныхаа юмыг энд paste хийгээд тэгээд яг энэ шиг ингэж бичээд enter дарчихна. Тэгэнгүүт шууд input service гэдэг ингээд юм уншаад ингээд шууд юу ч ороод ирнэ. Settings нь ороод ирнэ. Тэгээд энэ харж байгаачлан sensitive crosshair crosshair гээд ороод ирнэ. Би эндээс ганц өөрчлөх юм мэдж байгаа, та нар sensitive өөрчилнө. Яг өөрийнхөө sensitive нэг цэгээрээ. За, тэгээд ингээл болоо да. Одоо шийдвүлээ техногийнхоо settings-ээр тоглоё тохиргоогоор. Тэгээд шууд premiere дарна гэдэг юм чи. Comp дарахгүй. Premiere дарна. За, тэгээд тоглолт болсныхаа дараа уулзъя. За, тоглолт маань болтлоо. Өнөөдөр яг ямар map тоглох бол? Айл юу бандах бол? Манайх юу бандах бол? Яг юу тоглох бол? За, мэдээж өөр бас тастай бандна. Тас банднаа. Тас тогломоор байна. Даст яагаад чи нэг сонин байд юм аа. Тэгсэн чи Inferno бандаг. Сонин юм бэ. За, одоо энэ гурвыг, дээдлийн гурвыг, Nuke Ancient Anubis гурвыг бандаж магадгүй. Эсвэл тэнийг юм, тэнийг л биш. Одоо юу гэх юм бэ? Mirage бандах бол бас. Яг бандаж. За, би тас тогломоор байна. Айл нүк гаргаад ирдэггүй айл гэсэн чи манайх нүк гаргах гээд байна. Тэ нүк гаргах. Үгүй ёо солиор чинь угаасаа би өөрөө нүк гаргах гээд шүү дээ. Яг мэдрэл би солиороод нэг такс тогломооргүй байна гэж хэлсэн. Манайх нүк гаргах гээд байна биш. Аа жаахан мэдрэл болоод шүү. За, тоглолтон дээр яаж тоглолт юм л доо. Техногийн settings. Техногийн тохиргоо. За. Манайх терророос эхэлж байгаа маань. Ялвал 160, хожигдвол 113. Манайд монгол хүмүүс алга. Айлт. Эла ямар юм бэ? Франц Хятад хоёр хүн ялцгооха. Явдаг явдаг. Ингээд хутгаа гаргаж явна. Ард биш тэг. За, гадуур smoke-лцэн байна. Савцсан. Яг гоо тэр унаач мөр. Йоо, өөрөө үхчихдэг ш. Ямар ч тач нэг савсан. За, нэгийг нь ядаж 63 тулд хийсэн байна. Яа, бүтэн armor тай AK гарахгүй л юм байна л да. Яаж шууд scout. Гүйгээд гүйгээд хутгаа гаргаад явал та миний гэж. Бам. Энэ бол сонин байна. Яа, би яа. Гараад ирсэн. Гарч ирэхгүй юм уу? Яа, хажууд нь буучдаг ш. Маа. Яа, гадуур нь ов болон авсан алдсан юм байна. За, апаар тоглохгүй. Айл ер нь mid гарч ирдгүү юм шиг байна. Ер нь дараа map тоглолтоо ажиглаж байгаад ап гаргана. Гаргах уу гаргахгүйг шийднэ. Айл тэгээ mid гарч ирэхгүй бол надад тэгээд хэцүү. Тэгэл би mid ээ зүгээр хараа суугаад. Э хүүр уначихлаа ёо тийм. Өдөр. Хүү, one tap. Ямар алдаатай юм шиг бодож байна. За, нагсан тарихтал. Арай ч one tap биш юм аа. За, би оо юм ч дээ. Шол тоншол. Гэхдээ эхний юм дээр ямар алдаатай бодчихоо те. Шууд гарч ирээл ганц дарсан чи очиж тархинд нь зоох юм да. Тэр хүн бол tilt авсан бах уу? Яа, яах би мөн дээр мөө яа. За, болов. Тийм шиг урагшилж. Яа, сонсогдсонгүй. За, ялах нь бол хууль болчих шиг боллоо. Энэ тоглолтон дээр ялах юм шиг байна. Тэгээд тоглолт дуусахад тайбын дээр гарах нь уу? Эндээ байх нь уу эсвэл хамгийн доор орох нь уу гэдгээ л мэдэх зорилготой байна. Зорилго маань тайбын дээр гарах мэдээж. Тэгээ дахиад дайрах уу? Юм байна. Энд явах хэрэгтэй. Nice. За, болж иш. Гэхдээ л нэг kill хийгээл яваад байна л да. Дахиад л гуравт. Affirmative. Бам бам. 5 kill тэй. 3 kill тэй. 1 assist тэй, 60% headshot той. Одоохондоо хамгийн их юм биш үү? Йоо, би яасаа алдаатай бодоод байгаа юм бэ? За, Апави гэхээр манай хүн апт болов. Хэрэггүй хаа, уул гарнаа. Сайхан уул гарч нэг овоо ёо овоондоо залбирчаад нэг kill хийчихэд буцаа бод юм уу? Ямар ч бомб аваад яваач тээ. Уул гарч нэг овоондоо залбираад яваад. Тэгсэн чинь манай хүн уул гарсан. За болов. Үхчих юм да энэ. За пин аваад. Аль хаана ном? Одоо ийм хоолтой. Өөрөө худалдаж хийсэн юм. За зорж бомба тавь. Surprise, motherfucker. Аа, тэр манай хүн биш байсан юм уу? Би буруу харсан юм та. Яа, тэгснээ нэг л онцсон байдаг ш. Яг яах вэ? Хожигдоод, хожигдоогүй л дээ. Би өөрийнхөө хувьд хожигдоод байгаа байхгүй юу? Яг чи буудаж чадахгүй. Хамгийн доор орж байгаа энэ бол гутам шиг хожигдол. Яг юунаас болж би ингэж уналтанд орчихов? Сонин л юм те. Эсвэл тэр хэдэн буудалтад аз байсан юм лээ. Магадгүй л би ч бас нэг азтай гарч идэв. Аз гэж бас гоё зүйл байдаг шүү. За ямар ч нэг тархицсан. За дахиад нэг орсон. За илүү дайръя. Биш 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 хаа. Гол тоглолтон дээр. Аа, тоглолт шүү дээ би чи. Хаана байгаа? Дээр юм хараад идэсэн. Яваарай. Сепист. Чи хамгийн дээр байгаа хүн хамгийн доор байгаа хүн гэсэн биш. Яа, зүгээр дархин дээр нь бариад бууцчихад яг юу нь хэцүү байгаа юм бэ? Xerox, үгүй Xerox биш. Xenox. За, nice. Чингэлж явах үед нь сайхан ороод алчлаа. Аа, балил дээр. Йоо, би тэрийг нэг оносон юм байна. Тэгээд улаалгацсан юм байна. Тэгээд дахиад нэг онохгүй сонин улаалгах юм тэгээд. За одоо за дээр гарахад дөрвөн гэл дахиад again. Here we go again. Дөрвөн гэл, дөрвөн гэл. Хоёрхан раунд. Хоёрхан за ядаж тайпыг хоёрт орж идэх үү please. Хаанасаа энэ намайг буудчих юу? Би яаж зах тэнэгтчих юм аа. Аа, тэгснээ тэрийг нэг онцсон байдаг ш. За. Oh shit. Яг яагаад тах вэ? I guess дээр гарах болио гэл. Өөр хожи тэс хурдан байж. Байхгүй ш. Ямар ч бомб Last нь хаана болох вэ? Одоо тэгж тайпын дээр мэр болохоо бол юу өөр болохоор тааж. Оо, ганц дээр хэвчээч ёо, би бол мэдчихсэн. Яг нэг цэнэглэх тоо сонсогдсон байхгүй. Ууга. Тэгэл энд байгаа юм байна даа гэж бодвол. Тэгсэн чи тэгээ арай ч ойрхон байна гэж бодсон. Тэгээ Destiny миний дээр гарчлаа байна заа. Энэ ч одоо ямар ч хамгаалах. Техно чи угаасаа бага kill хийдэг аа. Тэр чухал раундад л нэг clutch млач хийгээл. Тэр нь хөөргөж шүү дээ. За, сүүлээр. Тийм учраас заавал дээр гарах гэдэг ямар шаардлага болов. Шууд дайраа дайраа тоглолч дуус. Йоо, тэгснээ алдгүй гинэ. Тэгэл бол ингэж муу тоглоно гэж ямар юм бэ? Аргагүй л холтой би нэг амар халж мөлөг. Яг ямар форм алдагдсан байна уу? Ойр нэг CS тоглоо. Тэ дуусах дахиад нэг раунд явах. Оол мэдэхгүй. Одоо хоом юм чааш. Тэр нь тасахтай. Last хасахтай. Лөө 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 лөө. Амжих уу? Амжих уу? Амжих уу? Yes, амжсан. Nice. Хамаагүй бүр улаалах зүйл юм байна. За. Тэр технологийнхаа тохиргоогоор тоглох нэг иймэрхүү байлаа. Тайпынхаа дөрөвт ороод дуусгалаа. За, тэгээ бичлэг таалагдсан гэж найдаж байна. Лайк дараад subscribe, follow дараарай, коммент хэсэгт юм сэтгэгдлээ үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр яг юу хиймээр байна? Ямар тоглоом тогломоор байна? За, тэгээд bye guys.